Энэ бичлэгийн бүүнөр тапс тоглоно. Тэгээ зүгээрч тоглохгүй. Би ангуурч нарын дөрөвдө хийсэн байгаа. Тэгээд би өмнөх бичлэгэн дээр болохоор хэрвээ энэ бичлэг 50,000 лайк хүрэх юм бол Ашира нарыг одоо дээд сар нэгтгэрүүдтэй яг манганы дагуу тултуул гэж ярьсан. Гэхдээ 50,000 хүрээгүй байсан. Oh my god. Утгагүй өрчих бах. Тийм учраас би энэ бичлэгийг хийж байна. Мөн тэгээд энэ бичлэг амар их спойлертай учраас яг одоо гарч болно. Спойлер хүсэхгүй байвал эсвэл хамаагүй гэж бодож байвал үргэлжлүүлээд үзэж болно. Мөн лайк болон subscribe дараарай. Comment хийсэг дараач юм бичлэгэнд юу их хэвчээрээ. Ее, тэгээд энэ бичлэг 30,000 лайк хүрэх нь хамтдаа арц хай. За за, бичлэгэндээ орцгоё. Let's go. Цагнахан. Тэгэхээр энэ талд бүх ашир анар байна. Гёми, Сэнэви, Опанай, Муичиро, Гио, Эренгаку, тэгээд Мицури, манай Тэнгэн Үзүй, Шинабу, заяа. Энэ талд болохоор апэр мөнөд, Кокушипо, Дома, Аказа, ерхэд бол Хантингу, Гёко, Гютаро, за. За одоо шууд ингэ тултуулахгүй заа. Бүүнөр яг анимен дээр байдаг тулаануудыг эхнээс нь игээд явна заа. За, хамгийн эхний тулаан нэг өчтэй. Рингокуг Аказатад тултуулна заа. За. За. Аказагийн эсрэг Рингоку тулаа. Эхэлсэн. За, өстө амар тулаан болж энэ. Юу аним цаашаа. Я. Уу. За энэ болцсон. Back flip. Front flip. What question mark? За. За мана Рингоку бол галын юмсглаа хийгээд дайрч байна. Тэр орно Аказа яачих вэ? За Аказа хайцсныг харцгаая. Аказа зүгээр газар дор бас гараад ирлээ сая. За Аказа өстө шатч өгч чинь. Яа. Тарат. Уу Аказа цаг тийш явуулч та. Рингоку отсон юм байна. Рингоку руу дээрч байна. Аказа дээрч байна. Тэр Рингоку өстө сайн болж. Рингоку цогсон. Ее Рингоку дэд. За дараах нь Гютарогийн эсрэг үзүү. Тэгэд ерхэт бол Даки буюу Өмбиг хийгээгүй. Тэгээд мөн Танжира эдрийг оролцуулаад баймаргүй байна. Зүгээр энэ хоёрын тулаа нэг enjoy цой зинүүц минүүц ордог л доо. Тэгээд бүүнөр зүгээр энэ хоёрын тулаа нэг үзээ цай. За. Энэ хоёр сты амар талч юм ба. Кьютер бол нэлийн өчтэй харж байгаа анимен дээр ч одоо юун дээр ч гэсэн тапс дээр ч гэсэн амин өчтэй. За өргөжлүүлээ. Тэнгийн гернадаа шитсэн гэх. За энэ ингээд ерөөхдөө энэ хар юм ашигладаг цусан шийднэ гэж ойлгочихсан юм. Тэгээ энэ зевсгэн ч бас ерөөхдөө аним дээр байдаг зевс. Зевсгийг ер нь инспайрлж хийсэн заа. Миний ашиглаад байна. Ух, тэнгэн яаж ийм бол юм хаагаад.
왜 만화 딩크 혹지 너 트럴 뷰따라 닥다 저럴 거냐는 이 돌대로 내 손짓도 알았지다 자 인게 이렇게 또 뷰따라 알았다 오서 탄지럭인 토슬럼 죽으러 알 아님들 알 딩크엔 볼 얄고 자요 그걸 바틀하대 얄고 자 어떠 다락인 돌대로 날하러 이렇게 또 알 дээд дөрвийн нэг дөрвөн хөвлөлбөрийн эсрэг манайд үздэг байгаа Нэцуко байдаг Танжиро Гэнья байдаг тэгээд нэмээд Мицури байдаг хөхгүй за энэ хэдийн эсрэг энэ дээд дөрвийн дөрвөн хөвлөлбөр за тулаа эхэлсэн байж та эсээ нэг юм а за за үргэлж эхэлсэн ёо энэ хиний дарилт яг том эцүүрийн дарилт what is this а энэ secret unit но манай гений вообще гений эцүүрийг яч нь гений хэц ёо Тэрэн дэнни гар навчтал Нэцуко хинтэ тулч Ой, бусна ачцэн Энд бол гэний ойнд явж тай Ста бал болч штэ Уууу Танжиро юм шиг л байна чаас. Гар зүгээр тамалч байгаа юм шиг. Зэнийг нэг чинь дивүүртэй гартаа үзчихин. Тэ ялчлаа штт. За манай цалихан уус дөрмийн дагав ялан зав. Тэгэхээр штт. Одоо яг жинхэн апер мөн дөрвийн хурч цаа яа энэ ерхэд бол жинхэн апер мөн чинь энд байгаа штэ оо хан тэнгуү чинь энэ ахгүй жижиг гар энэ жижиг гарыг манай хэд нийлж байгаад хусах юм бол манай хэлсэн тооцсон цаа за энэ чихний бонусаар за эхэлсэн энэ дайрлт амир хурчтэй Цоха күтэ нэг алхад нэлээ хэцүү юм болно даас. Хэцүүрийн энд байна. Дайрч байна. Сэлбийн уян атан болох боломж байгаа юм би. Йоо энэ хан тэнгүү дээд дүрмөр аймар дээрч тэхүү. Зовооч шүү дээ. Энэ спим дээрлэх хэд нэм төлтг юм уу? А тэр оронд манай хоёр өстө чихэн учрыг нь олцсон үзэж байна уу? Энэ дээд дөрөвтэй хин гения хин хоёр үзээд ашиглана л да. Ой ялцсан уу? Ой энэ жижигхан гарыг алцсан шүү. Ой энэ жижигийг алцсан юм чи манайхан ялцсан гэсэн үг шүү. Цохоо хүтээ нэг бол барах болтой юм. Амин 8 байгаа. Амин хүчтэй. Нарал хийл байгаах нь. Тэгээ ерөнхийдөө л айлхамж юм шинэ тулаа нэг дуусглаа. За. Дараагийн тулаа нь штэ. Бид нарт Гёко энэ заа. Загс. Тэгээд дөрөв поттойхын эсрэг ерөнхийдөө л Муйчир ганцаар үздэг хэвгүй юу? Yes. Эд е за тулааны эхлүүлээ. Оо. За гёкок тестээ зүгээр. Загсахгүй дайрч юм.
месяца. Энэ шидэд байгаа юм захс шүү зөө. Тэгээд ойлгоч. Хитэн ботууд энэ бол аргалчжээ. Аа үгүй амьд байна. Дараад. Зөө энэ ста хам хүчээ гаргаж дээрч. Цавцсан. Аа, юу харагдахгүй байна. Юу ч болоо та, вирус. Хамгийн эхэлт нь шиг байна. Энэ хитэн пот нь ч та зовж байгаа хэрэг тана шиг гэж. Хё. Гар бүр ойлсоо. Шичээс. Энэ дэлхийг таа өөр. Йоо, манай зүгээр зөвчих чинь. Йоко, юу хийх вэ? За энэ зүгээр болохоор харагдахгүй байна. Энэ нэг пот нь бүр зовж штэй. Өрөсөн бараг тав дахин том юм бэрчсэн. Юм бах майхан бэ? Вот. Майхан дотор орч болдог байх бид. За. Энэ ээлжтэй уул дамж тулчих шүү. Оо, хэвчээ. На тулаа на дусчих шүү. Ялцсан уу? Ерхдөө л унаал хөвчлээ л дээ сая. Мүү тэгэхээр мүү чирээ ялцсан л гэсэн. Амар хурдан үжин тэхүү. Одоо энэ боттой толд нь штт. Энэ төсөө барах юм уу танаа? Оо, ботыг зүгээр нөөдөвтчлээ. Кёкогийн сүлийн нэтэр. Үгүй. Зүү спин трэсөр юу ч чадахгүй штт. За ингээд муу ичээрээ яллаа. Зохиолын дагав. За дараагийн тулаан нь болохоор ерхийдээ бол Кайгако зенит зүтэд болдог байгаа. Тэгэхээр манай Танжиро дээр зенит зү. За Кайгако гэсрэг. За энэ нь сонирхолтой тулаан болно даа тийм ээ. За энэ манай зенит зү харагч байна. За энэ Кайгако. За ингээд ерхийдээ сайн харангуут үгүй төстэй үстэй харалтаа хүсн сэлмэн ч гэсэн айгүй төстэй зүгээр энэнийх нь бариулахаар энэнийх нь цагаан. За эхэлсэн. Яа энэ сүртэй болгож байна. Энгийн сэлмэн аймар. Оуан Зинисис хамгаалах ус өр юу ч хийх нэгтэй байцгүй. За эхний дарилтаа хийсэн. Мэдээч баг нөлөө байхгүй байлаа. За дахиад цавчлаа. Кайхко айн хүчтэй ус гэхдээ. Цэвлэхээс бэмд. Энэ дээр амар хэцүү. Аминус явчихжээ. Тэгсэл кайгэхгүй ялагч байна. Балбулч байна зэний цүд. За ингээд зэний цүд боллоо. Яг зохиолын дагуу манган дээр ерхдөл яг л бараг сайнх шиг
тулаанаар ялчдаг хгүй юу. За дараагийн тулаан нь болохоор ерөөдөө бол За дараагийн тулаан нь болохоор ерөөдөө Шинобугийн эсрэг Дома тулдаг байгаа. Ерөөдөө энэ зүгээр манганы дагуу шүү. Энэ болохоор Дома байна. Дэд хоёр. Тэрний эсрэг Шинобу ганцаараа. Yes, it's true. Дома зүгээр энэ дээр бүтэн үчээ гарахгүй тул байгаа. Шинобуг тарахад нэлээ хэцүү. Ее, Шинобу дэд. Зя, Шинобугийн дараа ерөөхдөө үргэлжлүүлээд Кано орж ирдэг, хэвгүй юу? Тэгээ Кано доо матад болтой. Тэс нийлэн гоё толсон болсон юм чи. Энэ нараа зүхтээд байгаа зүтээ. За тэгээд сая Домоо өвччихэж байгаа зү. Одоо санийх дээр ерөөхдөө бол одоо Домогийн яг жинхэнэ бүрэн өвчнө гарч ирнэ зү. Мөсөө ашиглаж хэлсэн. За энэ гүн бүтэн хилээ юм хэцүү тулаа болов. Каноогийн талтал. Бас яг ингэ тулалтад байжин гот энэс үхэ ороод ирнэ зү. Тэгээ Инасуке Кано хоёр бид бол Домото болдог хгүй юу? Тэнгут Домо нэг юм мөссөн хүүхэлдээ гаргаж ирээ. Тэр нь болохоор амар хүчтэй яг Домо шүрчтэй зүгээр л амин айгаа баг. Тэгээ ерхэд бол Кано хин эдтер Инасуке хоёр эдтертэй тулдаг хгүй юу? Энэ дулааны өстөө амар тулаа. Болж энэ та. Зя. Эдний талынхан сая ялчжаад. Гэхдээ яг манган дээр байж шүү дээ тий. Манган дээр ингэ төххгүй юм. Аа хэнийг хордуулаад Домоо ол хордуулагтаа заа. Тэгээд ерөөхдөө бол хүч нэгээ суллараад нэг юм цус шид гаргахдаг байхгүй юу? Мэдкөний буддаа гаргаж ирээд мцээ чигнэсээ зүгээр мөсөн буддаа гаргаж ирээд тэгээд энэ хоёр нийлж толддаг байхгүй юу? Ерхэтэл тэгээд манай хоёр ялдаг, хэвгүй юу? Аа энэ хин хоёр Кано Инасуке хоёр. Алт яг Инасуке зүгээр л энэ гахаах хэвээр дав гэлого болохоос. Зэ одоо Танжиро Гиюгийн эсрэг Акаца тултнаа. Тэгээд ерхэтэл Акаца Е. За, ол юм ярилцгаа. Тулаанд орцгоо явсаа. За нилээ эвгүй тулаа. Гоё тулаа болно да. За Акацаг нислэн өшгөлцсөн үе асууут. Үйн Танчиро хэнрүү дарха мэдэхгүй байна. Эрхэд ол нэг цинхэр шар гулаан ч юм уу бар. Хоёр өнгөр дээр ч юм. Намний мэсгэл of course.
Кацаа бол нэгэн ширүү үнцдэг байгаа. Өмнөх одоо цагирган бовны мастер. Тэгээ өмнөх тулаанууд дээр хит хитэн цагирган бов хийснээр алдартай. За, Танжиро дарж байна. Акацагийн юу хоёр тулсан. За, энэ хоёр өстө сайхан дайралт оруулж ирлээ сая. Хай нарны амсгалын шоколадтай. Урд гээ юу дээр жахт нэмээд хойноос нь Танжирогийн нарны амсгал. За, нэмээд өстө сайхан цэвчлээ. За, энэ хоёр барилдаа тах шиг байна. Хой хой хой. Акаца бохир арга шигэлж байна. Шууд гээ юу гэлэгцсэн. Нэмээд хөллөөр газар дивсээд Танжироро дараад гээ юу гэлэгж байна. Ата нөгөөтл сэлэнтэй юмч манай үн цөхөхөөс явах тийм. Манай гэж эднийх юм уу? За, манай хоёр дайрч байна. Акаци энэ чи. Гиу усц юм дайрч байна. Оо, гиу. Дээш өшгөлчлөө шүү дээ. Акаци Танжироог нь хурчин. За, энэ юу болоод байна? За, гиюгийн дайралт болгоё гэж байна. Гиюу Танжир хоёр нилээ ядарсан харагдчихэ. Бархам хөрнө. За, гиюу уурлсан. Амар дайралт эхэлчихэ. Гиюу зүгээр спендэд тийштэй усны амсгал. Араас ёо Акацаа сурлсан дайрчин юугийн дайрл нэлийн өвчтэй дайрл Танжироос уурлсан гиюу карэтжин тэхөө Танжироо зүгээр хараа зогсоодох юм дээр чи юм л дээ гиу хөл чинь ямар шоо кацэста чөт шиг дээр чинь за Танжироос энрэж скил ашиглаж эхэллээ за ингээд нэмээд ангиллаа юм аа юу болов чи За, Танжиро энэ чинээс амар ол юм удаа гаргаад тэр оронд Гиу Акаца хоёр. What the hell? Акацагийн гарыг хугалцсан байна шүү дээ. Аа, энэ чинь уусаа чөтгөрөж байгааг болтол та. Хэцээ регенерат хийгээд. За, энэ чинээс Танжиро ман дээрч юу? Йо! Дусцаа! Акацаг ялцсан! Yes! Акацаг ялцсан шо! Яг захвайлын дагу! За! Кокушин бото тулдан! Yes! Дээд сарны нэг! Энэ тулаан ч эста хүмүүсийн хамгийн хүцхийг үссэн тулаан болно да! За! Тэгэхээр! Тулаанаа! Эхлүүлээ! За эхэлсэн. За кокушибо бол шууд сараа спамдж байгаа харагдана. Мэдээч кокушибо 3 одоо хувилбар гэх юм уу? Хувилбартай. Энэ бол ихний хувилбар. Энийг алчиж манай дараагийн хувилбар л орно. Гэний чи ягаад ам бэ хөшөө? Удаа хэлмэн. Ягаад босоод хөлөө ашиглаж болохгүй гэж. За тэр онд манай эцэст алцж өгч чинь. Манай коку самаг барахно. Йоо, кокуши бо зүгээр гёмигийн чулууг югаараа зогсоочлаа шүү дээ. Сараар л юм ааши. Болон шахаж байна. Гэтэл ерөөхдөө бол нэг ич бил хассан харагдана. Мучиро цавчсан.
дайрч чинь. За нэг гар. За кокушибогийн урт сэлэмтэй хэлбэр. Яа, 6 нүдтэй. Зургуул анивчад идэг нэс. За. Одоо энэ эсрэг манай дөрөв. За ста нухуулна да. No, Гиомигийн толгойдоо шуу шигтчих. Окей, за хамаагүй. Эхэлсэн. За одоо бүр ч амар хэцүү тулаа бол. Яа гэвэл хурд хүч. Тэгээд скиллийн чадвар надвар нь бүгд хоёр дахин ихсцэн. Кокушибогийн болохоор тулхад нилээц. Манай эд барах нь. Я сенеми шууд торнадо болсон. Явдаг торнадо. За. Йоо. Фуу. За геомист спендж өгч чинь. За энэ тулаа ер нь ингээд нилийн өвгөө болоод байна. За мүчир агаар дээр цавчиж байгаа. Фуу, сэний дээр л ярсан уу. Чихэ анимын дулаа болж байна да. Яа. Манай дэрэгч тулж байна. За нэг сэлэм унсан. Энэ бол нэг хүн өрсний шинж. Йо! Гиоми! Кокуши баяр хоёлоо унчлаа. Хамгийн түрүүнд унж үхсэд нь яллаа штэ. За хэн төрүүлж унж үхгүй гарцаа. Манай тал хөх. Red Victory or Blue Victory. Хэлтач тулаа болж ин тэхүү. Yes! Yes! Кокуши баяр төрүүлээ унцсан. Yes! Йо! Амар клач тулаа боллоо тэхүү. Харалтай энэ хоёр яг хоёулаа зэрэг унжсан аахгүй юу? Нэр яг хоёулаа зэрэг унжсан заа. Тэгээд хамгийн түрүүнд унсан нь ерхдөө л ялах аах. Юу өөх аахгүй юу? Тэгс чи кокуши ба унаад өгцөн. Тэгэхээр геоме клачлаад ялцсан гэсэн үг. Yes, let's go. Энэ нараа өгцөн чинь нүднийх нь бүгд нэг 6 экс болчихсон. За одоо манай амьд үлдсэн хэд. За одоо манай амьд үлдсэн хэд заяа. Ерхдөө бол сэний тулаан одоо яг манганы дагуу явчихын заяа. Тэгэд энэ хэд л ерхдөө бол сэний тулаан амьд үлддэг хгүй юу? Та нарыг харж байгаа. Тэгэд хот хэдэн зүгээр энгийн димэнслэрүүд заяа. Тэдний эсрэг манай Майкл чи зэрэг тоглосон юм даа. Тэр бол муцаан. Yes. Энэ болохоор яг жинхэнэ муцаан заяа. Муцаан ингэж харагддаг шүү дээ. Ямар урт тусдаа яан цаг үстэй байгаа энэ хойногийн юмнууд нь юу ингэж асууж магадгүй заяа. Та нар зүгээр яг одоо хэрэв мэдэхгүй байл зүгээр шууд Google Муцаан Final Four, Муцаан versus тэр Final Four, Муцаан White Hair Mare гэд хүснэр Google заяа. За за мэдэхгүй байгаа тэгээд эцсийн тулаан Муцааны эсрэг чөтгөрэн гоош нар. За Муцаан байхгүй бол манайх ялна. Гэдэрэг. За тулаа ихсэн дараад. За стопр амар тулаа мөчтө. Йоо хитэн чөтгөрэн гоош нарыг шидчихлээ шүү дээ. Муцаан мөр амар хүчтэй байгаа. Муцаан нэг жоохон kind of OP зүр үл хэлэг жоохон хүчрэхэй гэж магадгүй. Гэтэ ерхэд бол манган дээр амар хүчтэй л байдаг л та. Яа. Тэгэхээр энэ зэрэг юм бол юу ч биш гэсэн үг юм. За. Ух. Юу ло гацж байна. За ийшээ. Энэ сүхэг шидчихлээ шүү дээ. Яаж байна аа?
За энд нэг нэгээр үхэж үргэтэй тэстэ балан юм болчин да. Ее, зэний цүүхчэч. За энд гий үхэрсэн байна. Энд нэг гар амид биш төй. Ам ам бүтэн чахш. Кана үхэрсэн байна. Энэ хоёр дайрч байна. За эднэр үхэх биднэр тогтхон чамаагүй завэд. Гол нь ялхал хэрэгтэй. Гол нь ялхал хэрэгтэй. Чи ороо тэр юм гуцаанд нэг л шахуурт болох юм бол your freaking dead гэх юм. Яа тэгвэл дэрлт нь айн хөчтэй байхгүй. Энэ зүгээр үйл хэлэх дэмж аваад байгаа юм. Шил амьдрийнх нь л бол. Эсвэл энэ хорных нь. Зүгээр хэрвээ яг муцаандаа тулаад зүгээр яг жинхэнэсээ тултал зүгээр ганц таарч болох юм чи. Ямар ч хэрэгцээгүй. Чи ганц зөвхөн. Ягаад үгүй яг нэг үнсээ том бай. За энэ дээр чинь. Йоо бид энэ хитэг зүгээр томлж штэ. Уцаа энэ чи өөрө ганцаараа хор найруулад. Йоо хажуу талаар нь гёми гарч ирээд чулуугаа шидэж байна. Уу энэ юу вэ? Тэг гар энэ чинээс шууд энэ хитэн димэнслэрүүд нь зүгээр зовж ин дөө. Нарта гээ үхэд штэ. Хоёртон утал уцаанд хядуулсан тэхүү. Уцаан зүгээр тэр юучгүй алчин алтаа я сэний өвчч за сэний өнгөрсөн ветрийн ганц нокфэк өгдөг энэ дайны хартаа энэ ч зөөр шууд тай болчин зав шууд утгаараа дээрэд манай цэргүү дээрэд ёо энэ сүки го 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 энэ сүки чамайг дэмжиж чад я Уцаан тэгсэж ин ганцаар. Йоо. Манай танжруу алч шүү. Танжруугийн энэ нарны юмсал шүү. Энэ бүр амар дээрэлт энэ хөө. Уцаан зүгээр PTSD явж байгаа тэхүү юмас нь бол. За. Манай хөдлөд ер нь манах ялах магадлал нэлээм байх шүү. Йоо, ялчлаа шүү гэсэн чинь. Let's go. Танжруу алчлаа шүү дөрөг. Тийм үү зүтэй. Энэ ш танжира. Яа, танжира алчлаа шьд. Сүлэттэй. Гэтэ ер нь бараг л зохиолын дагуу явчихлаа шьд. Харалтаа. Яг ерхтөө бол ингэдэх байхгүй юу? За би та нарыг одоо яг мэдчихин зав. Яг саний тулаан тусны дараа өө танжира ч чөтгөр болтыг өө танжира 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 шото хайлаа бид нарт Demon King Tanjiro энэ зав. Tanjiro сүлтэн чөтгөр болчтой байхгүй юу? Муцаа мэдгүй ямар нэгэн гармаараа арс мэсс рүү нийж гаад хамаг юмнуудаа дэмжүүлээд USB оролтоор хийчихдэг байхгүй юу? Тэгээ ерхэд бол нэг иймэрхүү цаа. Тэрний ингээд ерхэд бол наран шатдгүү нэмээ муцааны бүх хүч байгаа. Нэмээ нарны юмсгал ашигладаг. Which is freaking амар over powered зав юу? Амар хүчтэй. Тэгээд тэрний үсэг одоо ёричи. Яричи цай та нарыг үсэд байдаг яричи цай за энэ тулааны баг хүн болгон үсгийг амар хүрсэн хүссэн баг за тийм учраас энэ бол та нар бонус ч гэж за тэгээд эхэлсэн гэтэр нь хэлэхэд танжир бол өөх боломжгүй байхгүй нарын шатахгүй тэгээч нөхөн сэргэх хурдтай нарны амьсгал нөлөөлөхгүй өөрөө нарны амьсгал эзэмшдэг Тэнийг бүх чөтгөр өчтэй. Гэтэл ярич зүгээр л хамгийн үчирхэг нарны юмсгал ашиглалтаас өөр юм байхгүй. Болохоор ярич ялагтаа. Миний хувьд